Манай улс цахим үндэстэн болоход зорилтыг тавьсан тэгвэл эрүүл мэндийн салбарт цахим систем шилжүүлэхэд тулгамдж байгаа асуудлыг инновац цахим бодлогын банкны хорооны дарга Батчугар холбогд холбооны хамтаа уулзаж шийдэх арга замын талаар санал солилцлоо. Монгол улс цахим үндэстэн болох зорилт тавьсан. Энэ зорилтын хүрээнд төрийн байгууллагын үйл ажиллагааг цахимжуулж, байгууллага хоорондын уялдаа холбоог сайжруулах зэрэг асуудлаар инновац цахим бодлого банкны хорооны дарга Батчугар өнгөрсөн 3 сарын хугацаанд салбар бүрийн төлөөлөлтөд уулзаж санаа солилцлоо. Цахим үндэстэн болоход техник технологийн дэвшлиг нэвтрүүлэхээс гадна мэдээлэл технологийн салбарт аудит хийх шаардлагатай байгаа юм а. Тухайлбал манай улс цахим эрүүл мэнд нэгдсэн систем байгуулах зорилготой төслийг эхлүүлж 2022 оны 9-р сард уг төсөл зогсжээ. Тиймээс IT технологийн салбарт аудит хийх үйл ажиллагаа болон аюулгүй байдлыг хэрхэн хангаж байгаа тал дээр дүгнэлтийн төслийг цааш үргэлжлүүлж эрүүл мэндийн нэгдсэн платформыг хөгжүүлэх боломжтой юм а. Дэлхийн банктай зээлээр цахим эрүүл мэндийн төслийг үтсэж байгаа. Явагдсан 2015 онд эхлээд сая тэгээд 9 сард хаагдсан. Энэ төсөл бол Монгол улсын иргэн бүрийн одоо газар зүйн байдлыг үл хамаарч цахим эрүүл мэндийн үйлчлэгийг авах болцоо нэгдэн түүхэн байж гэн. За дээрэс нь харахад бол бас гадаадын босод имлэг болон одоо байгууллагуудтай одоо шууд Монголын одоо датаг тийм шеэрлэгтийн болцоо нэгсэн тийм төсөл байсан. За бас инновац болон цахим болгон байнгаар энэ оны 10 сард хурдлаад тэгээ засгийн газарт тогтоол шилжүүлсэн өгсөн. Уг тогтоолын 11 дугаар заалтаар эрүүл мэндийн боловсролын болон нийгмийн хамгааллын салбарын цахим шилжилтөд холбоотойгоос холбоотой төслүүд болон цахим шилжилтээр төрийн аудитын байгууллагаас дүгнэлт авна гэсэн гаргуулна гэсэн тийм асуудал орсон. Цахим эрүүл мэнд төсөлд төрийн аудитын газраас хяналт шалгалт хийжээ. Уг төсөл нь 19.5 сая Америк доллароос 39.5 сая Америк долларын санхүүжилт авсан бөгөөд төслийг цааш үргэлжлүүлж цахим эрүүл мэндийн нэгдсэн систем байгуулснаар эрүүл мэндийн салбар цахим болохыг боломж бүрдэнэ. Тэгэхээр нэгэнт аудитын дүгнэлт гарч байгаа бол эргээд тэрнийхээ араас нь бас ажилтдаг улсын хурлын зүгээс, байнгын орооны зүгээс яаж дэмжиж хамтарч ажиллаж болох уу гэдэг энэ болцоог та өгдөчихсөн яг энэ газар дээр ажиллаж байгаа юм чинь гэж хангаж цаашдаа ажиллахгүй бол өнөөдөр одоо манайд одоо Чинбүрэн гишүүнээр ахлуулсан маш их одоо эрүүл мэндийн шинжилгээ хийх гэхэд маш олон ажлуудыг манай энэ ажлынскуд бас хийсэн байгаа. Тэгээд өнөөдөр энэ шинжилгээ хийгдсэн бол ямар их ард ирэгдэт хэрэгтэй, ямар их ажлыг хөнгөчлсөн байх уу гэдэг бид нар ярилцаад энэ төслийг бас дэмжижсэн. Одоо эх 7 оны 2 дугаар дээр бас нэг байнгын хорон дээр Батчугар дарга юу яах вэ? Эрүүл мэндийн яа бас энэ цахим юугаар танилцуулах юм шиг байна тийм үү? Миний ойлгосон тийм. Эрүүл мэндийн цахим шилжилттэй холбоотойгоор энэ асуудлыг одоо цаашдаа яаж хийх үү гэдэг асуултууд бас ярих хэрэгтэй. Энд чинь хайж болохгүй байхгүй. Цахим үндэстэн болоход кибер аюулгүй байдал салбар хоорондын уялдаа цахим системийн интеграц харилцаа холбоо технологийн салбарын хүний нөөцийг нэмэгдүүлэх асуудлыг гаргаж ирсэн. Харин үүнээс кибер аюулгүй байдлыг хамгаалах асуудлыг анхаарах шаардлагатай байгаа юм аа.